Нүүдэл Шийдэл нэвтрүүлэг даваа гарагийн үж багш нарын цалин буюу маа нийгэмдэр одоо хамгийн халуунаар яригдж байгаа сэдвийн талаар ярилцаж байна. Тэгэхээр хамгийн сүүлд бид бүхэн мөнгөтэй зохицуулагчаас бас багш нарын өнөөдрийн нийгмийн байдал ямар байгаа талаар олон одоо эмгэнэлтэй гэж хэлж болохоор жишээнүүд сонслоо. Багш нарын амжиргаа бол үнэхээр хүн дуун байна. Тэгэхээр нэвтрүүлгийн сүүлийн хагас бол Нүүдэл Шийдэл нэвтрүүлэг илүү шийдэл хайж ярилцдаг. Бүгдээрээ яах вэ гэдэг асуулт байна л да. Энэ асуудлыг яаж давах вэ? Энэ бол танатал манатал гэдэг асуудал биш. Би ч гэсэн бага насны хүүхэдтэй дараа жил бэлтгэл ангид оруулна. Хувийн үнэтэй сургуульд бол оруулах боломжгүй. Тэгэхээр манай ерөнхий боловсролын систем хэр сайн байна, миний хүүхэд тийм л өрсөлдөх чадвартай иргэн болно гэсэн иргэний хувьд. Тэгэхээр энэ нээлттэй шийдэл хаах хилцүүлэг дээр бас эдийн засгчдаас эхлээд шийдэл хай. Одоо төсөв ярьж гин, үндсэн хуулийн өөрчлөлт ярьж гин. Намрын чуулган удахгүй хуралдана. Энэ дээр улсын хурлын гишүүдийг Монгол улсыг хамгийн их өрөнд оруулсан хүмүүсээ гэдэг айконцыг юмны редакц ингээд явуулаад байгаа. Засагт ажиллаж байгаа хүмүүстэй сан солилцохоор бид бүхэн гишүүдийн хүслийн жагсаалтыг биелүүлэх гэж сонгуулийн амлалтыг биелүүлэх гэж ажиллаж байна. 76 он төсөв батлаад байна. Тэгэхээр систем нь хаанаасаа ихэж цэгцэрэх ёстой болоо гэдэг дээр бас эдийн засгчдаас сонирхмоор байна л да. Дэлгэр сайхан багшаас эхлээд парламент өөрөө төсвийг ингэж дураараа батлаад явах юм уу? Намууд дээр энэ шинжилгээ хийх ёстой юм. Тэгэхээр товчхон хариулахад ерөөсөө Монгол улсын энэ нийгмийн эдийн засгийн багш нар гэлтгүүнд иж бүрэн зохиц асуудлыг шийдэхин тулд бид улс төрийн шинжилэл хэрэгтэй. Улс төрийн намуудын шинжилэл тэр тусан дорж багшийн хэлээд байгаа сэтгэлгээний шинжилэл хэрэгтэй. Одоо өнөөдөр бидэнд төсөв гэдэг зүйлээ зөв ойлгож Монгол улсын хөгжлийн төлөө ядуур эрх ашиг нийцсэн төсөв хийх тухай асуудал сэтгэлгээний хувьд бол маш хажуудалтай явж байгаа. Түрүүн цогцлмаа гишүүний хэлсэн төсвийг хийж байгаа тэр процесс арга аргачлалч гэсэн үнэндээ буруу баг. Тэгэхээр төсөв гэдэг нь ерөнхийдөө Монгол улсад байгаа энэ нөөцийг хамгийн зохистой удирдах тухай асуудал. Тэгвэл бид нар өнөөдөр хүний нөөцийг хамгийн зохистой удирдах асуудлын гол шийдэл болсон багшийн цалин гэрээ сууж байгаа. Монгол улс бол монгол хүн. Гэтэл монгол хүнийг бэлтгэх тэр багш нарын цалин муу байгаа үед энэ монгол улсын ирээдүй ямар харагдах вэ гэдэг нь тодорхой. Тэгэхээр энэ төсвийн шинжилэл буюу төрийн шинжилэл түүний дараа төсвийн шинжилэлээс л бид эхлэх ёстой. Тэгэхээр системийн том гажуудалд бид орцсон гэж би хувьдаа үзэж байгаа юм. Тийм учраас систем дээрээсээ эхлэхгүй бол тэр гажуудал засрахгүй. Тэр гажуудалтай системийн доор бид нар ямар ч сайхан зүйлийг яриад нэмэргүй. Тийм учраас тэр төрийн төвшөндөх, улс төрийн намуудын төвшөндөх улс төрчний төвшөндөх сэтгэлгээний шинжилэл хэрэгтэй. Тэрийг хийж чадах юм бол саяны ярьсан тусан доржгоо яриад байгаа тэр олон аргачлалуудыг хайгаад бид энэ асуудлуудаа шийдэх боломжтой. Тэгэхээр биний хувьд бол төсвийг нэгдүгээрт өнөөдөр Монгол улсын өмнө тулгамдсан эдийн засгийн хүндрэлийг даван гарах, дараа нь боловсрол, эрүүл мэнд, тэгээд дараагийн асуудлуудыг гэсэн юм эдийн засаг, боловсрол, эрүүл мэнд гэсэн дараалалаар нөөцийн удирдлага хийх нь зүйтэй байх. Эдийн засгийг дэмжиж байгаа нь бол мэдээж хэрэг энэ дээр тулгуурлаж бид багш нартай, эмч нартай авах мөнгөтэй болно гэдэг агуулгаараа явж байна. Тэгэхээр эргээд багш нараасаа бас та бүхний яг хийж байгаа тэмцлээс өөр үнцгийг сэтгүүлчнэр бас гаргаж ир дэвшүүлээд байгаа. Тэр нь болохоор боловсролын чанарын асуудал. Хэдий өнөөдрийн сэдв биш ч гэлээ эргээд хавтгааруулж бүгднийхэн цалин нэмэхээр шатлалтай болгоод багш нарыг яаж үнэлж гинэ гэдэг юмыг ярихаас өөр аргагүй болчиход байна. Манай телевиз дээр ирж нэг ярьцлага өгч байсан багштай хувийн бодлыг сонсч байхад сүүлийн хэдэн жилийн энэ шинжилж байгаа хөтөлбөрүүдийг багш нар өөрсдөө ойлгохгүй байгаа гэж математикийн багш надад хэлсэн. Манай сэтгүүлч нар одоо редакцаараа тэр багштай уулзж байгаад бид нар бол маш харамсаж исэн тухайн мэдээллийг сонсоод багш ойлгоогүй юм яаж дамжуулах юм бэ? Тийм. Одоо ажиллаж байгаа сайд болохоор дахиж хөтөлбөрийн шинжилэл хийхгүй гэсэн. Тэгэхээр багш нарын боловсролын чанар яг багш нарын амжиргаатайгаа адилхан бас муудсан байгаа юм. Том үзүүлэлтээр болохоор үргэлжлэх чадваргүй юм гэж гарч ирээд үгтэй. Төвсөн дорж гшээс тийм. Энийгээр бас нэлийн юм. Ерөнхийдөө бол юм шүү дээ. Боловсрол гэдэг үгийг бид нэр ерөнхийд нэрэд байдаг юм. Лекц явна.
Ер нь бол олон янз сургуулийн өмнөх боловсрол баг дунд дээд гэдэг. Тэгээ хаана чанар нь бүгдээрээ мууйг бол учир дутагдaltaа. Дээд боловсролын чанарыг бол би сайн гэж хэлэхгүй бүгдээрээ олон дипломтой онц дүнтэй ажилгүйчүүд гадуур дүүрэн байгаа үстэй. Тэгээ дээд боловсролын чанар муу байна. Аль нь дэлхийн нийтийн тэр шилдэг сургууль дотор нэг ч Монгол сургууль алга байна шүү дээ. Энэ муу. Цэцэрлэгийн сургууль, сургуулийн өмнөх боловсрол баг сургууль дээр байна шүү дээ. Монгол улсын соёл яригдгийн. Тэгэхээр монгол хэлээр уншаа сурцсан, бичээ сурцсан, 4 аргын тоо сурцсан байж тээ нээд хүүхдүүд. $200 хийцсэн байгаа. Тэнд сайн байна. Дунд боловсролд харьцуулаад үзэх юм би бас математикийн хэр зэрэг бодож байна гэсэн. Тэргээр 2 удаа олон улсын шалгалтанд орсон тэнд тааруу байна. Тэгэхээр муу сайн гэдэг бол өөр өнцгөр яригдана л гэж байгаа. Дээд боловсролд муу байна. Цэцэрлэгт сайн байна. Одоо цалинаа нэмүүлээ гэдэг хүмүүстээр би өнөөдрийн $20,000 $220,000 шүү. $200 хийхдээ маш сайн ажил хийж байгаа байхгүй юу? Тийм. Тэгээд ташрам дэлгэхэд чанарыг болгоомжтой ярьж байгаа. Энэ олон хүчин зүйлийн олон давхар хамаарна шүү. Энэ дотроос зөвхөн багш бол нэг л хамаарна шүү. Тэгэхээр багшийн нөлөөлөл байгаа, онц нөлөөлөлтэй байгаа. Тэрийг тийм учраас бид нэ сайжруулах гэдэг юм аа. Мөнхтийн багшаас болохоор хэвлэлээр юм гараад нийгмээр шүүгчдэг. За саяын эсэлтийн шалгалтын дүн гарч ирээд аимшигтай гарчигнууд гарч ирсэн л дээ. Тэ одоо шинжлэх ухааны шалгалтын дээр хүүхдүүдийн авсан дүнг хараад өөртөө итгэмээргүй зарим сошиал медиа дээр явж исэн тэр мэдээллийг бүр ингээд нягтлж харж байгаа байхгүй яам руу ороод тэрийг гадаадад байгаа өмнө нь багшилж байсан хүмүүс маань ингэж дундчилж авах чи өөрөө буруу юм аа хүүхдийг босго оног айгүй амархан давж ин дээд боловсрол руу бол бэлтгэл рүү орж ирж ингээд манайх бас боловсрлоор байнга хилцүүлэг хийдгэлтэй мэрэгжил сонгол дээд боловсрал гэж өрсөлдөх чадвар тэгэхээр та бол чанарыг яаж үнэлэх үү? Лувсан дорж багш бол сая хэллээ. Авж байгаа цалиндаа бол хангалттай өгж байгаа ийм баг цалинтай байж гээд. Би бол бас нэг өөр өнцгөөс харж байна л да. Багшийн цалин өнөөдөр $200 байхад тэр багшийн сургууль руу багш мэрэгжлийг эзэмших гэж орж байгаа ямар хүн орох вэ гэдэг асуудал тавигдана. Өнөөдөр багшийн цалин $200 байхад одоо би багшуулъя гэсэн хүн байхгүй шүү дээ. Нөгөө нэг хичээл сурлагандаа тааруухан сургуульгүй үлдэхээ сандарсан тэр нөхдүүд багшийн сургуулийг авч байна. Тэгээд төгсөөд ямар багш болох вэ? Энэ бол чанарын асуудал яригдах байхгүй юу? Боловсролын чанарын асуудал. Тэгээд дээрэс нь багшийн үнэлэмжийн асуудал яригдж байна. Тийм учраас энэ бол энэ цалин чанар хоёр бол бас холбоотой байхгүй юу? Тэглгүй яах вэ? Тэгэхээр мөнх соёл эдийн засгчаас яг за энэ чанар бол яалч байхгүй олон талын хүчин зүйлээр нөлөөлдөг. Энэ дээр бол одоо манай боловсролын салбарын бол хөрөлцөө гэдэг юм бол хангамж хөрөлцөөний асуудал. Нэг сургууль нэг ангид хоёр ангийн хүүхдийг хийчээд тэгээд орчин бол ерөөсөө байхгүй. Сургалтын орчин гэж юу ч байхгүйсэн. Одоо биднийг одоо нэг сурагч байхад бол арай нэг өөр орчин бол байсан. Хичээл явуулахад бол арай нэг багш орчинтой хичээлийн материал хэрэгтэлтгүй нь арай дээр ийм биш. Одоо бол бүр тэр үеийн бидний сурагч байх үеийнхээс бол эсрэгээрээ одоо бүх юм эсрэг болцоод. Тэгэхээр ийм байгаад тохиолдолд бол энэ чанарын асуудал ярихад бол үнэхээр хүндрэлтэй. Өнөөдөр сургууль гэхэд яалтч байхгүй нэг сургууль байх, хоёр сургууль байх хүүхдийг нэг сургуульд оруулчаад тэгээд нэг ангилд би нэмрийн залд хичээл орох бол одоо 3 анги ороод байж ах чинь илүү байхгүй. Тэгээд тэнд нөгөө нэг үдээс хойш нөгөө сонгон секс дугуулan юу ч хичээлдэхэ байцсан. Ингээд иймэрхүү нөгөө маш олон талын хүчин зүйл байгаа учраас энэ боловсролын чанарын асуудал унжаа. Тэр нь хамгийн гол нөлөөтэй нь бол яалтч байхгүй багш. Багш бол одоо энэ боловсролын салбарт хамгийн чухал гэдгийг бол хэн болгон мэднэ. Тэгээ энэ чухал хүмүүст төр өөрөө ингэж хандаад ахаар энэ боловсролын чанарын асуудал сайжрах магадлал бол маш бага. Тэгэхээр энэ дээр бол онцгой анхаарал хандуулж энэ боловсролын салбарт нэн тэргуунд хөрөнгө оруулалтыг хийгээч гэж одоо бидний яриад байгаа асуудлыг төр засгийн маань бас харж үзээ шийдчих хэрэгтэй. Тэгэхгүй бол энэ одоо эхлээ боловсролын салбар өөрөө хямрна, дараа нь улс өөрөө хямрна. Нөгөө нийгэмд гардаг маш олон сөрөг юмнууд бол гараад эхэлнэ. Одоо эхнээсээ тийм байдлууд одоо үүсхийг одоо бид нэр үгүйсэхгүй шүү дээ. Тэгээ ямар нэгэн улс орн бол боловсролдоо хэдийрээ хөрөнгө оруулалт сайн хийн, төдий хэрэгээр л одоо улс нь одоо арай хөгжил нь арай түргэн байдаг. Тэгэхэд одоо бол боловсролын салбарт хөрөнгө бага,
хөгжил бол удаашрах юм байдал руу орж штэ. Тэгэхээр энэ дээр бол аль аль талаа бид нар бодсон ч ер нь энэ боловсролын чанарыг сайжруулах, энэ боловсролын салбарт арай илүү анхаарал хандуулах энэ бүгд рүү бол явах хэрэгтэй. Энэ багш бол хамгийн нийгэмд хамгийн хариуцлагатай ажил хийж байгаа хүмүүс. Тэгэхэд хамгийн хариуцлагагүй ажил хийж байгаа хүмүүсээс 7 дор цалин авч байгаа. Энэ байдлыг бол өнөөдөр бол өөрчлөх, засах, залруулах юм шаардлага байгаа. Тэгэхээр мөнх соёлын эдийн засгийн хувьд систем төсөв талаасаа шийдлийг хөрөнгө оруулалт талаасаа яаж шийдэж байна? Хойд Америкийн жишээн дээр бол дунд сургуулиудыг бүлгэлдэг. За тухайн бүлгийг бол удирдах зөвлөл нь эцэг эхчүүд, хөрөнгө оруулагчид тэгээд боловсролын яам бол одоо тодорхой хэмжээгээр орж ирдэг. Тэр эцэг эхчүүд ямар шашин шүтлэг үнэт зүйлтэйгээр хөтөлбөр баталдаг. Энийг яагаад сонирхоод байна гэхээр сая одоо Трамп ерөнхийлөгчийн боловсролын сайдыг батлах тэр процесс дээр бол одоо тэр эмэгтэйг батлахын тулд одоо дэлхийд даяараа тэр эмэгтэй сенатын өмнө байцаагдахыг одоо үзлээ шүү дээ. Хойд Америкийн систем хамгийн өрсөлдөх чадвартай гэж байгаа юм биш. Гэхдээ тэнд гадны эцэг эхчүүдийн болон нийгмийн хөрөнгө оруулалтыг бас татаад оруулаад ирсэн. Төсөв дээр ганцхан хаяагүй байна те. Тэгэхээр та бас ямар шийдлүүд хардаг вэ? За ер нь бол би одоо ингээд бодоход энэ асуудлыг багш нар биш одоо манай шийдвэр гаргагчид улс төрчид маань өөрсдөө хүндэх байсан. Гэтэл энгийн юмыг биднээр тайлбарлуулаад зогсож байгаа нь маш харамсалтай. Яагтвэл энэ бүх ярьж байгаа юм чинь мэдээж энэ зүйл ахгүй юу? Нийгэм бол хүний төлөө бүх юмыг хүн л бий болгоно. Хүний төлөө энэ систем тогтолцоо бий болж итэл хүнээ бэлдэж чадахгүй болчиход байна гэдг нь харамсалтай бөгөөд одоо эргээд нөгөө чанар анхдагч уу, цалин анхдагч уу гэчихэр харамсалтай. Яагтвэл нөгөө дахиад өндөг хоёрын хин төрүүлж гэдэг шиг цалин багтаа болохоор чанар ярих хэцүү, чанар бага болохоор чанар муу юм чи цалин бага байлгүй яд ийм сонин үзэгдэл бий болчоод энэ бол харамсалтай тохиолдолтой. Тэгээ би хэлэх гээд байгаа зүйл нэвтрүүлгийн эхнээс ер нь улс их орныг хөгжлийн бүтэн зургаараа харсдаг шүү дээ. Тэрэн дотор хүнийг боловсруулж би зөв хүнийг төлөвшүүлж бий олгож байгаа тэр багш буюу боловсролын салбар маш чухал. Нэмхэн тэр хүний амьтаа холбоотой ажиллаж байгаа багш эмчнэр бүгд бас чухал. Нийгэм доторх хин хүний гээйлгүй бид нэр том зургаар ажиллах хэрэгтэйсэн чи ийм алдагдлалд орсон. Тэгээ түрүүн би хэлсэн бид нар тууштай дундаас урт хугацаанд бодлого авч явж чаддгүй. Энэ нь нөгөө бусдын хэлж байгаачлаа улс төрийн тогтолцоотой холбоотой. Нөгөө 4 жилийн сонгуулиар амьдрал шийдэгдэхээр үрдийн хүний төлөө завдаг, нийгмийнхаа төлөө завдаг хөнгөө олчих гээд бүх юм чинь нурж унаад байгаа байхгүй. Тэгэхээр энэ тохиолдолд бид нар доторх эд ангийн ярихаар маш хүндийн байлээ. Одоо тэрэн зөв энэ нь буруу гэхийн одоо ямар ч боломжгүй бүгд сүулдэ бүр системээ дагаад хүн буруу явж эхэлж байна, буруу бодож сэтгэж эхэлж байна, буруу юмны төлөө үйлдэл хийж эхэлж байна. Энэ бол маш харамсалтай. Тэгэхээр бодлогын одоо уялдаа тууштай байдал маш чухал юмаа гэж хэлмээр байна. Тэгээ хоёрдугаарт нь би нэг жишээ дуртаад ерөнхийдөө төсөв сангийн чиглэлээр би нэлээд олон жил ажилласан. Тэгээ мониторингийн ялангуяа улсын одоо зардлаар төсөөр зарцуулагдж байгаа янз бүрийн хөрөнгө оруулалтын мониторингийн эзлүүдээс ажиллаж исэн үний хувьд яагаад туушгүй гэж хэлээд байна вэ гэхээр жишээлбэл бид нар бүгдээрээ мэдж байгаа орон нутгийн төсөвтэй байсныг болоод одоо нэгдсэн төсвийн хуультай болсон, төсвийн төвлөрлийг сааруулъя гэж нэлээд жил ажилласан орон нутгийн сургуулиуд төсвөө одоо төсөвлөхдөө шаардлагатай хэмжээнээс илүү юм зоож иж одоо яг хэрэгтэй мөнгө олж авч чаддаг. Жишээлбэл машин байлгахад 2 дугуй эвдэрсэн бол 4 дугуй эвдэрсэн гэж мөнгө авахгүй бол бас нөгөө талдаа төсвийн одоо хязгаарлагдмал төсвийн зовлонгийн дагуу танагддаг гэдэг утгаараа бодит мөнгө авч чаддгүй. Энэ бүх асуудлыг шийдэх явцдаа нөгөө багш нараа бас гээгээд эхэлсэн. Нөгөө асуудал ч гэсэн төгс шийдэгдээгүй. Тэгэхээр нөгөө улс их орн эзэнтэй байх ёстой бөгөөд эзэн нь энэ бүх асуудлыг мэдээд төдийгөөс үдийн хүртэл яг эцсийн амжилт, эцсийн шийдэл хүртлээр тууштай л ажиллахгүй бол бид нар үрдийн ийм одоо сүм асуудалд уягдаал байгаад байна л гэдэг хэлмээр байна. Тэгээд манай төсөв бол маш хэлбэрхэн гардыг штэ. Ялангуяа боловсролын төсөл манай хүмүүсийн хэлж байгаачлан боловсролын төсвийн ихэнх зардал урсгал зардал буюу нөгөө цахилгаан, тоог, дулаан нэмэх нь багш нарын болон бусад ажиллагчдын цалин байдаг. Тэгэл
өөр нарийн одоо хөрөнгө оруулалт бусад одоо цалин нэмэх байтугай ингээ асуудлууд нь хаягдчихдаг байхгүй. Тэгээд хөрөнгө оруулалт гэхээр бүр ингээ тоглог сайхан орчин дид бүтцийн оновчтой зохион байгуулалт энэ төр гихгүй штэ. Хаана сургууль тутмаг байна, хаана 3 ээлжтэй сургууль байна, нэм сургууль барихгүй болохгүй гэж үлгэн салгаан нөгөө нэг maintenance гэж англиар хэлдэг нөгөө засвар үйлчлэгээний зардал, operational үйл ажиллагааны зардлаа үл тооцсон нэг байшин барьцдаг. Заримдаа хөдөөд тэр байшин чинь бүр уурын зуухгүй, халуун дулаангүй ингээд асуудал шийдэх нэг сайхан байшин амьдарч ажиллах боломжгүй ингээд байдаг. Ингээ яриул маш их асуудал байгаа. Цаг 30 минут бол амжихгүй анхаа. Тэгэхээр цогцлол магшинаас нэг зүйл сонирхмоор байгаа байхгүй юу? Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрт боловсролын хэсэг дээр нь ямар одоо зорилтууд тавьсан байгаа вэ? Тэрэндээ хүрэхэд хэр ойрхон байна гэдгийг бас сонирхмоор байна л да. Яг бол мөрийн хөтөлбөрийг хийхдээ төрийн мундаг боловсон хүчнийг бас намууд маань ашигладаг гэдгийг бол би мэдээд. Тэр хүмүүсээс ингээд нэг юм бодиттой юм бас авах гад байдаг тийм. Одоо хоёр том нам бол хажуудаа бодлогын институттэй. Тэгэхээр яг мөрийн хөтөлбөр дээр цалин нэмнэ гэж байгаа юм. Ер нь төрийн албан агштын цалин үе шаттайгаар нэмэгдүүлнэ гэсэн байгаа. Нэгдүгürt. Хоёрдугаарт яг ярилцж байгаа сэдвийн хүрээнд бид нар сая одоо багш нарын маань хэлж байгаа, оролцож байгаа хүмүүсийн хэлж байгаагаар ер нь одоо дэлхий бол глобалчлагдсан шүү дээ, даяарчлагдсан. Ямар улс орон хөгжиж гэнэ вэ гэхээр хүний хөгжүүлсэн улс л хөгжиж байгаа. Тэгэхээр тэр хүний хөгжлийг хэн одоо гардаа хийгээд байгаа юм бэ гэхээр багш нар. Энэ бол хинтээч марахгүй сэдв. Тэгэхээр нөгөө талдаа багш гэдэг хүн өөрөө амьдралынхаа чанарын тухай асуудлыг тавих ёстой, сөхөх ёстой. Яг энэ одоо утгаараа тэр тусмаа бид нар 21-р зуунд амьдарч байгаа. 20-р зуун биш, 19-р зуун биш. Дэлхийн нийтээрээ багш нар одоо манай хөдөөний багш нар өнөөдөр яг хүн хэлэхэд шохоо идэл зогсож байгаа шүү. Тэгвэл хүн төрөлхтөө ямар төвшөнд очсон байгаа юм бэ гэдэг. Ингээд аваад үзэхлээр яг хөндөж байгаа сэдвийн маань цааталт ингээд үзэхлээр үнэхээр бид нар хэрэгцээн дээр суурилсан зөв одоо төсвийн төлөвлөлтийг өнөөдөр Монгол улс хийдэг болмоор байна. Аль салбарт юу байгаа юм бэ? Дөнгөж сая эдийн засгч маань дурдж байна. Баян Улгийн аймгийн Бугуутсум, Ховд аймгийн Буянт суманд сургуулийн цонх хагарахаар боловсролын сайд руу бичиг байдал бол өнөөдөр үнэхээр хоцрогдсон бөгөөд одоо дэндүү амьдралаас хол төлөвлөлт яваад байна. Тэгсэн мөртлөө 800 мянган төгрөгийг сар тутмын зардалд авж байгаа төрийн бүс өмчийн цэцэрлэгт хүүхдийн тоогоор нэмж урсгал зардал өгöd байгаа. Энэ одоо юу гэдгийг гажуудал, энэ системийн гажуудал бол өөрөө бидний ярьж байгаа одоо гарц шийдлийн нэг юм байгаа. Юу гэж би хэлэх гээд байна вэ гэхээр энэ төсвийг мэрэгжлийн бөгөөд чадварлаг сэтгэлтэй хүмүүс салбарын онцлогт тааруулаад олон солонгорсон өнгөөр энэ асуудлыг хийж чаддаг таймер одоо төлөвлөгж байгаа орж ирж байгаа юм яаж ирнэ вэхээр ерөөсөө дээшээ нэг баг нь доошоо нэг баг нь үнийн дүн таарж ивэл боллоо гэдэг дээр манай төлөвлөлт явдаг. Би энийг чуулган болгон дээр шүүмжилдэг, ярьдаг, ярьснаар асуудал шийдэгдэхгүйгээд тэгээд ингээд аваад үзэхлээр үгүй тайлангаа ингэж гаргаж өгдөг болохоор ингэж төлөвлөлд юм а гэж байгаа. Тэгэхээр энэ өөрөө юу гэж байгаа юм бэ гэхээр цаг үеэсээ бид нар энэ амьдарч байгаа системийн аргачлал маань хоцроод яваад байна. Явж Монгол хүний чанарын тухай асуудал энэ өнөөдөр ажилтай, мэрэгжилтэй, амьдралд сэтгэл хангалуун байх, нийгэмдээ одоо happy иргэн болох энэ нэхлэл бол өнөөдөр энэ бүх юмных л суур байх ёстой. Тийм учраас би өөрөө чи одоо хэлж байгаагаар өнөөдөр зүгээр энэ нэвтрүүлэгт олсных бас их ол зомогтой байна. Ягаад гэвэл бодит байдал дээр байж байгаа одоо нөхцөл байдлыг юу гэдгийг одоо нөгөө зөвхөн ажлын шугамар ирж байгаа нөгөө л нэг хуучинсаг арга барилаар төлөвлөгдсөн тэр тоо уншихаас илүүтэй яг одоо бодит байдал дээр амьдрал ийм буцалж байна гэдэг мэдээллийг шийдвэр гаргахчид тэн дотроо бас орж ээж зөрчлийн шугамар одоо зөв гаргаж. Тэгэхээр би нэг өдөр үргэс авцсан юм шиг энэ одоо нөхдийн маань хөдөлгөөний үр дүн маргааш нь гарах боломжгүй. Гэхдээ энэний төлөө ирмэлцэх ёстой, үүний төлөө төлөвлөх ёстой. Үе шаттайгаар ямар үр дүнд хүрэх юм бэ? Тэгэд бодлогынх нь зорилт юу юм? Эдийн засгийн зорилт юу юм? Цалин ямар байдалд хүрэх юм бэ гэдэг. Үнэхээр $600 гэдэг бол өнөөдөр багшийн ажлын ачаалттай харьцуулаад аваад үзэх юм бол хийснийхээ хэрээр хөдөлмөрлөн гэдэг хүн төрөлхтний тэр шудраг зарчмыг зөрчсөн явж байгаа гэдэгтээ би бол 100% санал нийлж байгаа. Тийм учраас багшийнхаа энэ хөдөлгөөнийг бол үнэхээр бас дэмжиж тэгээд үе шаттайгаар нөгөө хүнжлийнхээ хэрээр хөлөөж ийн гэдэг чинь үйлчилж байгаа болохоос түүнээс биш би популист байдлаар юм ярих надад бас ирэх байхгүй. Тийм учраас боломжууд буюу нөгөө гарцуудыг би сая хэллээ шүү дээ. Тэр хараа
Сүхбаатар аймгийн аль нэг суманд хүүхэд нь байхгүй байхад хөөцөлтөлгөөтэй улс төрч 240 хүүхдийн сургууль бариулж яах гэж байгаа. Энэ чинь л өөрөө тэр зардлыг хаашаа ихвэл гэдэг энэ дотоод нөгөө гажуудлаа засах боломж байхгүй юу? Тэгэхээр засгийн газрын хувьд бол ингээд 40 гаруй хувийн оны төсвийн алдагдaltaа тэнцэж байгаа болохоор энэ хөрөнгө оруулалтыг 5-аас 10%-аар үе шаттай шатлалтаа нэмэгдүүлье гэсэн. Тэгэхээр төр орооныхонд энэ тайлбар хангалттай. Одоо 9 сарын 15-нд одоо 5 хүн дахиад энийг өгвөл яах вэ? Манай хэн хэрвэл тэгээ би залга нэмий. Ер нь бол одоо 5-аас 10% дээр бол багш нар зөвшөөрөхгүй л дээ. Сая 600 мянга дээр л яриад байгаа. За үнэхээр цогцлмаг шүний хэлж байгаагаар зөвшөлтсөл чухал гэдгийг бол ойлгож байна. Альва юм хэрэлдэж уралдаж үзэн ядалтаар бол юу ч шийдэж чадахгүй. Сайхан зөвшөлтсөж ойлголцож харилцан бие биедээ буулт хийх уян хатан байх тийм ээ. Гэхдээ өнөөдөр 27 жил төвчж ирсэн энэ багш нарыгаа бол одоо төр засаг бол харж үзэх цаг нь болсон гэж үзэж байгаа байхгүй юу? Бид нар бол 10-20% сэтгэл ханахгүй. Яг авч байгаа цалин маань $200 л байна. Тэгвэл бид нар өнөөдөр засгийн газрын түвшинд Монгол улс багшаа хайрлахгүй бол багш нар дэлхий рүү хандна гэж байгаа. Дэлхийн багш нараас суйлт $200-оор яаж амьдрах юм? Бид нар зөвлөгөө өгөөч гэд ичихгүй бол тийм ээ. Тийм асуудал хүртэл яригдчих чинь багш нарын дунд. За баярлалаа. Тэгэхээр Нүүдэл Шийдэл гурван хэлчихээ төхөө багшийг залгаад. Найруулагч дуусгаараа гэж хэлж байна. Тэгэхээр яг таны саналыг яг товчхон 30 секунд сонсч байна. 30 секунд хангалттай. Нэгдүгээрт нь шүү дээ энийг хийхин тулд бид нэр сэтгэлгээ янзлах хэрэгтэй маа гэж. Бүгдээрээ шар халзан хоног гэж сэтгэгээд байна. Тэгээд 180 мянган үнээс шүү дээ зөвхөн багш гэж аваа салгачгаа. Тэгэхээр асуудал байхгүй. Хоёрдугаарт бол энд нэг асуудал байгаа. Энэ боловсролын яамд байгаа энэ бүтцэн янзлаа. Одоо 80 хүн туслах ажилтан хийгээд байна. 20 хүн хийчихээр нэмчихнэ гэдэг. 3 дугаарт байна шүү дээ. Маань 2 байна шүү дээ. Сайдын мэрэгжлийн хүнээр томилоо. Дампууруулаад байна гэж. Бодлого докторгүй байна. За баярлалаа. Тэгэхээр нүүдэл шийдэл нэвтрүүлэг өнөө өрөө маа нийгмийн хамгийн халуун сэдвүүдийн нэг болох багш нарын цалингийн асуудлаар ярилцлаа. Энэ нь өөрөө эдийн засгийн төсвийн асуудал руу бас бүр системийн асуудал руу орж байна. Одоо шинээр байгуулагдах засгийн газрын өмнө хамгийн том тулгамдаад буй асуудал бол мэдээж хэрэг багш нарын тавьж байгаа шаардлагыг биелүүлэх асуудал тулна гэж бодож байна. За энэ дээр бол бас ирэх барьж байгаа нам мэрэгжлийн хүн тавиасаа гэдэг саналыг бол багш нарын төр хорооноос өнөөдөр хэллээ. Цаг цаваа гаргаж хүрэлцэн ирж яг өөрсдийнхөө мэдлэг боловсролын одоо судалсан зүйлийнхаа төвшөнд мөн шаардлагуудаа хүргэсэн та бүхэнд баярлалаа. Нүүдэл шийдэл нэвтрүүлэг эрэх даваа гарагч шин сэдвээр уулзсан. За багш нарын тэмцэл яг хаана хүрэхийг бол Монгол Визийн редакц бол цаг аллаг үзэгч та бүхэнд хүргэсээр байгаа цаашаа ч хүрэх болно.